Тулгар төрөө байгуулсны 2223, Их Монгол улсаа байгуулсны 808, Ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 93 жилийн ойн үндэсний их баяр наадам хүү мандлын торгон ногоон дэвжээнээ өргөн дэлгэр сайхан үргэлжилж дөнгөж саяхан хурдан соёолонгийн уралдаан бас барианы зурваст орж ирлээ. Энэ жилийн соёолонгийн уралдаанд Ганзоргийн Тэмүүлэнгийн өсгий цагаан хар үрээ түргэллээ. Тулгар байгуулагдсаны 2223. Аба. Хэд вэ? Надад дарга юмсэ. Энэ хэд онд тулж ирсэн? А энэ үрээ байна. Потод домдомжиг оног. За тэр дүрээ түрүүнд нь хаана яадаг хүчлээ. Ой энэ 10 хэдээр байн ороод байсан. Тэгээд Улсын баяр наадам дээ. Танай унгаа дуу юу? Унгаа дуу. Аль газрын төл байна? Энэ улсад эцэг нь хялаан дөрвөлж байсан. Инх хоёрын хамар цагаан гэдэг. За хамар цагаан зэрэг төлөв. За аргагүй ордон юм наа. За баяр хүргэе, сэтгэлээ цовцоорой ханд хөгшилтэй. Энэ дорн дуршилтай адуу. За. За. Өмнөх амжилтуудаас нь хэлээч. Өмнөх амжилтууд ханд хөгшил яаж Энэ урд нь Дорнод аймгийн жижиг наадмуудаар орж ирсэн юм уу? Хой хой холдор холдор. За. За сайхан надлаа сайхан бай. За. За баяр хүргэе, морь харагдвал. За баярлалаа. За та нар сайхан баярлж байна уу? За сэтгэлээс хаваалцахгүй. Аа сэтгэл өндөр энэ. Модлоо. Завханы гурван улсын энэ говьалтай халиун сумын алдарт бай тоон жинхүү алдарт Гантөмөрийн хүрэн буурал. Сэтгэл өндөр байна. Хайрагдлаа. Дөрөөр орчих шиг болоо. Дөрөв юм уу та? За баяр хүргэе, сайхан надлаа. За баярлалаа. За сэтгэлээсээ хаваалцахгүй үзэгчдэд ханах хөгшөлтэй ямар баярлалаа. А энэ манай унгаа адуу. Аа. Дорнод аймгийн Баяндун сумын Цэгмэд гэж хүний унгаа адуу. Манай аавынхаа. Сайхан байна уу? Сайхан наадаж.